Самцын уу. Бид нүдэгийн нэвтрүүлгээр та бид бүхний бараг өдөртөндөө хэрэглэдэг Windows үйлчилгээ системийн зохион бүтээсэн алдарт Microsoft компани тухай үйлсэл түүх болон сонирхолтой баримтуудыг бүргээр бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамтаваарай. 1955 оны 10 сарын 28-ны өдөр Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотно Microsoft компаниг үүсгэн байгуулагч Билл Гейтс нэмэлжээ. Түүний аав нь өмгөөлөч мэрэгжилтэй байсан бол ээж нь багш мэрэгжилтэй байв. Тэрээр бүр 13 настайгаасаа эхлэн компьютер химээх зүйлийг маш ихээр сонирхох болжээ. Тэрээр ердөө 13 настайдаа тик-так тоо химээх тоглоомыг бүтээн өөрийнхөө авьяасыг нээж байжээ. Тэрээр мөн л 13-та байхдаа Lakeside ахлах сургуульд суралцаж байх үедээ нэгэн удаа өөрөөсөө 2 насар ах Паул Алентай нийлж байгаад сургуулийнхаа компьютерийг хакертан гэмтээж, сургуулийнхаа бичиг баримтын мэдээлэл рүү халдан орж бүх мэдээллүүдийг устгаж байжээ. Тэр үед нь томчууд түүнийг шийтгэхийн оронд харин ч Сиэтлийн компьютерийн төвийнхэн түүнийг ажилд авч програмуудаа шалгуулах болсон байна. Гэвч Билл Гейтс сургуулаа төгснөөхөө дараагаар Харвардын их сургуульд оржээ. Тэрээр 1975 онд хэвлэгдсэн Popular Electronics сэтгүүлийн нүүрэн дээр Altair 8800 компьютер утгагүй худалдаанд гарах тухай зарлалыг харсан цагаас хойш тэрээр ч мөн өөрийн хувийн компьютерийг бүтээх хүсэл эрмэлзэлтэй болсон гэдэг. Тэрээр Altair 8800 компьютер зориулан программын хилийг Паул Алентай хамтран бүтээсний дараагаар өөрсдийн бүтээсэн программын хилийг Altair компьютерийг бүтээсэн MITS компанид $30,000 заржээ. Тиймхүү Билл Гейтс болон Паул Ален нар цаашид хамтран ажиллах замаа сонгож Харвардын их сургуулаа орхихоор болжээ. Тэд тухайн ондоо буюу 1975 онд өөрсдийн компанийг байгуулжээ. Компани нэр нь Micro Computer Software хэмээх нэрний товчлол болох Microsoft гэсэн нэртэй байв. 1981 онд тэдний компани нэрэн дундах ширээсийг хасаж өгнүүдийг нийлүүлэхээр болжээ. 1980 онд Microsoft компанид маш том боломж гарч иржээ. Тухайлбал, компьютерийн зах зээлийн 80% ноёрхон эзэлж байсан IBM компани компьютерийн үйлчилгээ системээ Microsoft-оос худалдан авах хүсэлтийг тавьсан байна. Гэвч тэдэнд хийгээд бэлдсэн үйлчилгээ систем байхгүй байсан тул SCP-гээс 86 DOS програмыг $50,000 худалдан авч нэлээд өөрчлөлтийг хийснээр MS-DOS хэмээх өөрсдийн хувилбарыг гаргаж IBM компанид зарсан байна. Microsoft-ийн MS-DOS нь зөвхөн IBM гэлтгүй өөр бусад компаниуд ч юм уу ихээхэн зарагдаж, тэд өөрсдийнхөө Альбиасны програм хангамжийн компани болохоо баталжээ. 1985 онд тэд Windows үйлчилгээ системээ олон нийтэд зарласнаар эдгүүгээ бидний үйлчилгээ систем үүссэн түүхтэй. Microsoft компани нь 1975 онд байгуулагдсан цагаас эхлэн өнөө хүртэл хэд хэдэн удаа логоогоо сольж байжээ. Тэдний анхны лого нь тухайн цаг үед модонд орж байсан диско хөгжмийн хэв цаагуртай байсан бол 1980-аад онд ашиглаж байсан лого нь мөн л тухайн үед модонд орж байсан рок хөгжмийн хэв цаагуртай байв. Microsoft компани Windows үйлчилгээ системийг зарлаж байх үед Microsoft гэдгийнхээ өв үсгийг тодтгож байжээ. Хүмүүс энэхүү өв үсгийг Elbit хэмээн нэрлэж байв. Microsoft компани нь 1987-оос 2012 оны хүртэл та бидний харж буй энэхүү логог хэрэглэж байсан бөгөөд энэхүү лого нь Pac-Man хэмээн нэрлэгдэж байв. Учир нь Micro-гийн өв үсэг нь Pac-Man-ыг илэрхийлсэн дүрстэй харагдана. Эцэстээ 2012-оос өнөө хүртэл хэрэглэж буй Microsoft-ийн энэхүү лого нь энэ бөгөөд тус логог танилцуулж буй бичлэгийг анзаарвал тэнгэрийг илтгсэн цэнхэр өнгө нь үйлчилгээ системийг, харин улбар шар өнгө нь Office-ийн програмуудыг, ногоон өнгө нь Xbox, шар өнгө нь Bing-ийг тус тус илтгэдэг байна. 1996 оны 1 сард фотозурагч Чарльз Оуриар нэгэн найзтайгаа уулзахдаа Америкийн нэгдсэн улсын Калифорнийн Wise Country руу зүглэн явж байжээ. Тэрээр зам зуур нэгэн усан үзмийн талбай маш гайхалтай харагдаж байгааг олж харснаар зургийг даржээ. Хожим түүний дарсан зураг дүүрэн аз жаргал химээх утгатай лис химээх үгээр нэрлэгдэн Windows XP үйлчилгээ системийн номер 1 дэлгэцийн зураг болсон билээ. Тухайн үед хортон шавьчнаас хамгаалах зорилгоор усан үзний моднуудыг бүгдийг нь сувлан авсан байжээ. Харин 2021 онд Andrew Levitt химээх YouTuber залуу тус газрын зургийг авахд усан үзний моднуудыг дахин сувлгаж хуучны дүр төрхийг буулгах ямар ч боломжгүй болгосон байжээ.
Эдүүгээ 1 тэрбум гаруй хүн Windows XP-ийн энхүү зургийг мэддэг хэмээх судалгаа хүртэл байдаг. Тэгэхээр Microsoft-ийн энхүү зургийг зурагчингаас хэдийн үнээр худалдан авсан бэ? Хэмээх асуултын хариу одоо болтол тодорхойгүй байдаг. Юутач зурагчин Жайрлз өөрөөр өөрийн зургийг хэдэн саяар үнэлэн зарсан гэх яриа байдаг. Сонноос Жайрлз өөрөөр Windows биш харин Mac хэрэглэдэг гэн шүү. Microsoft-ийн Office програм дээр хэд хэдэн тоглоомуд байдаг. Тухайлбал Excel 95 дээр 95 дугаар мөрийг сонгосны дараа Tab товчийг дарсан чигээрээ Help зэсний Above Windows руу урам Tech Support дээр дарахад нэг хүний тоглох боломжтой тоглоом гарч ирдэг. Тус тоглоомыг тоглон дуусгахад програмыг хөгжүүлсэн багийнхны зураг гардаг ажээ. Харин Excel 97 дээр F5 товчийг даран GoTo цонхыг нээж X97 Alias командыг оруулан Oct дарж дараа нь Ctrl Shift-ийг хамт дарсан чигээрээ энхүү товчин дээр даруул нэг ийм тоглоом руу ордог байна. Excel 2000 дээр Excel sheet-ийг web page өргөтгөлөөр хадгалав. Web browser дээр нэн үзвэл Excel-ийн хүснэгтүүд гарч ирнэ. Эндээс нь 2000 дахь мөрийг сонгож Ctrl Alt Shift-ийг дарсан чигээрээ Office-ийн icon дээр даруул та бидний харж буй Dev Hunter хэмээх энхүү машинтай тоглоом гарч ирдэг байна. Word 97 дээр Louis хэмээн бичиж текстийг цэнхэр өнгөтэй мөн bold тохиргоон дээр тааруулсны дараа Help зэсний About Microsoft Word цонхыг нэ Word-ийн icon дээр дарвал Pinball тоглоом гарч ирдэг байна. Мөн PowerPoint програмын 95, 97, 2000 хуулбаруудын Help зэснээс About Microsoft PowerPoint-ийг нэ PowerPoint-ийн icon дээр double click хийвэл PowerPoint-ийг бүтээсэн хөгжүүлэгчдийн нэрс гардаг байна. 2012 онд Microsoft програмын лого солигдсон билээ. Түүнээс гадна тухайн жил Windows 8 үйлдвэрлэлийн систем гарсан ой хүртэл давтсан тул Windows 8-ын логог хүртэл солисон байв. Тэгвэл Windows 8-ын логог пентаграм засан өөрчилсөн бөгөөд Microsoft компанийн тус компанид хандан Windows-ийн логоны туг талбай шиг харагдаж байгаа судлыг засаж өгөхийг хүсжээ. Тиймээс та бидний сайн мэдэх энэхүү дөрвөн үнгийг арай орчин үеийн мөн геометрийн дүрслэл бүхий шин чанарыг нь тод харагдуулахын тулд Ийхүү геометрийн хэмжээс дүрслэлийг ашигласан Windows-ийн логог зохиожээ. Бид бүхний өдөр тутамд ашигладаг Windows-ийн үйлдвэрлэлийн системдэр ч мөн маш олон эстрэгүүд байдаг. Windows-ийн харагдах тохиргоон доторх Telnet client тохиргоог чек хийж, SMD цонхн дээр ийхүү бичвэл ойролцоогоор 18 минут орчмын урттай ASCII code бүхий Star Wars-ийн animation гарч ирдэг байна. Мөн дэлгэцэн дээр хоосон folder үүсгэж, folder-ыг энхүү нэрлэвэл God Mode хэмээх нэртэй тохиргооны цонхыг нээж болдог. Мөн Windows-ийн subtitle-ийн цонхыг анзаарвал бөгчний эзэн кинон дээрх Frodo-гийн гэрийн зураг харагддаг. Мөн Windows-ийн үйлдвэрлэлийн систем Cortana хэмээх bot байдгийг мэдэх билээ. Тэгвэл Cortana хэмээх нэр нь Halo тоглоом дээр гардаг. Ийм л оюун ухааны нэр ажээ. 1995 онд Bill Gates Windows үйлдвэрлэлийн систем зориулан дүүн тоглоомын 666 портыг үүсгэж байсан бол өнөө үе хүртэл түүний нэн ашиглаж байсан 666 порт байдаг. Компьютерийн шинжлэх ухаанд нэвтэрсэн Bill Gates нь бусад салбарын мэдрэмж, мэдлэг том багтаахан нэгэн гээгддэг. Тухайлбал тэрээр Microsoft Windows үйлдвэрлэлийн системийг Interface Manager хэмээн нэрлэх гэж байжээ. Энэхүү нэр нь маркетингийн багийнхан таалагдаагүй бөгөөд Windows хэмээх нэр нь илүү таалагдчих байна гэх шалтгаанаар бидний мэдих Windows хэмээх нэр бий болжээ. Microsoft компани ажилчид хэд хэдэн дүрэн журмыг ягштал баримталдаг. Тэгвэл тэдгээр дүрэн журмуудаас хамгийн сонирхолтой нь жил бүр өөрийнхөө ажилд орсон өдрийг бэлгэшээж 450 грамын M&M шоколадтай үрэл авч ирэх ёстой гэж шүү. Мөн тэд жил бүрийн 4 сарын нэгэнд бибинээ хуурах, бусдаар тоглох гэмт зүйлс оролцохгүй байхыг компани ажилчдаа уриалдаг байна. 2003 оны 8 сард Канадын иргэншилтэй 17 настай ахлах сургуулийн сурагч Майкро нэгэн сонирхолтой санааг бодож олжээ. Тэрээр өөрийн нэрнийхээ ард нь Soft хэмээх үгийг нэмсэн вебсайтыг байгуулжээ. Мэдээж тэрээр энэ нь Microsoft компани нэртэй адилхан санагдж байгааг мэдж байв. Гэтэл Microsoft компани зүгээс түүний вебсайтыг өөрсдийнх нь вебсайттай адилхан нэртэй байна гэх шалтгаанаар вебсайтын домен нэрээ солихыг шаардаж байжээ. Microsoft хариуд нь хэдэн доллар өгөх талаар асуужээ. Гэтэл Microsoft компани түүнд ердөө 10 доллар өгнө гэжээ. Үүнд уурн хөрсөн Microsoft компани 10 сая доллар өгөхийг шаарджээ.
Харин Microsoft компани түүний хариуд 25 хуудас бүхий доменер ашиглах хууль журмыг илгээсэн байна. Гэтэл Microsoft сансныг бодвол шантажилж мэддэг хүү байв. Учир нь тэрээр өөрт болсон бүхий л зүйлсийг BBC, CNN, CBS, CNET гих мэт байж болох бүхий л олон нийтийн мэдээллийн хэрэгслэр зарлаж өргөжээ. Энэ нь нөгөө талаар Microsoft компанийг үнэхээр муухай харагдуулж чадсны сацуу. Microsoft олон нийтийн дэмжлэгтэйгээр $60,000 дэмжлэг авч өнгөөлөгч хүртэл өсөлжээ. Эцсийн Microsoft-ийн хүүтэй зөвшөлдсөлд хүрч түүний сайтынхаа нэрийг Microforms болгон өөрчлүүлэхээр болжээ. Харин түүний орн түүнд MSDN, аялын онгоцны блэд, Alienware Notebook, Microsoft-ийн тоглох дуртай тоглоомуудыг хүртэл өгчээ. Эдүүгээ Microsoft вебсайт руу хандахад Microsoft-ийн вебсайт руу нэвтрдэг байна. Бидний бичсэн нэвтрүүлэг энэ хүрээ өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэг итгэлтэй байна. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баярлалаа.